Selin mungun tengirte Zasın oğuzuna dolusan Tengen tergen eskeleden Tatsık cümmüge saksusan Tağan torgun omsgüdüdön Tatsık cümmüge Mongol orni ho surcham khagmat rasom Sildimadri khala hedmer Oldin erci khair olsa Sildimadri khala hedmer Oldin erci khair olsa Arti batır çin artsa çin do dola tev çin gij amtu ungu ilhü zadul ya Ajinda zuda nasha sutsha Ayilgud duga dolan buche Amrik sithildi jilhi baisaj Amdirlin urtig bi ergulj wa Shilin aylam nashin urgud Deş mürgü Sincidi, sincidi Arıgı donlar sazadıtska Şin omkar Şinkin tas orza orza Tasın akıt bütkür Şin cüz ürse Şinkin kosa dostik Harin doğdu orda Evet gik anacı Bana edirge Гэтэн аврагтад болгочин зовлонтой байна вэ чи? Яг ингэ сайхан дуулах гэхээр хажууд шал өөр ритм темп оруулж ирээд зовлонтой байна вэ чи? Гүй чага! Юу яаж ойлгон дуулах гэдэг чинь? Мал мэт байлгах хэцүү юм аа? Цог дуулж байгаа тарин завшин олдод хайтугаг амдэр нь харч байгаа биш. Мэн хим бадрын лачмуудээ? Потом антишин фан антишин герба антишин мишин та хобин тенгэр антап энэ а хонгор чэмин а тэрг энэ нэ энжили Энэ ч удаа яасан хурдтай байдгийг бэ? Эхний надаа. Наад микрофоныхон зураг жоохон багсгач дээ. Шүүн сахмаа. Шин амин дэвшүүлгээ. За, би тоо чахан гороян та охин дээ шин оны мэндийг үргээ. Энэ мүлэнэ тартам та охин дам бэ? Шин оны хлам мэндийг үргэн дэвшүүлгээ. Эй, насэнды нэг насэг нэмэлээ Цэнцэг ургэг шэг цэнсэн эхэд эсэлээ Гэлэ тэмин ахтүүсэн нэгэн гэцэр Ээн сэхэн ээн чэлгэл ээн чэрэлээ Сэмбэцхану бүгдэрэ, сайн сэмбэцхану Шиноны мэнди күргэйэ, бүгдэрэм тэхнамас За, Артын Баатар батул байна Зуур ойлгоро энэ бол шинжилий сүрприз шүү Хаппи нүй гэ Эснам им гэдэм Зэ, хамтрын дуулсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхнийг нийтийн дуучдын нэгдсэн мэд бондом. Өрж байна.
Hurray!